алхан хэдэх цаг би чамруу ахин алхан дэвгцэж яарч чамруу дахин залган хэдэх цаг уучлалтай гухар үнэгэн сар өмөх дөрөлтөө бид болсон байж магадгүй тэрүүдэ намайг чи бодол тавгаагүй бэж тэрүүд би жаргасан болов шинөө хамт гаргасан болов аль эсвэл утасны цаанаас эрэлтэн маргасан болов шинөөний ихний өдөр тэрүүлж киноны гол дүр шиг зүйл мэдрүүлж магадгүй чамайг хайрлах гэдэг автомат тогломны бамруу шавхаас хитүү сэтжэлтэй гэж худлаа мөнгө аван яваа дэлгүр хийсэд гэртээ ирээд билетик асан хэлсэн шоколад хата зүрх болон хувирч нарсан валентин буюу хоёр сарын дурсамж би чамайг одоо хүсэж байвч би чамаас болоод үхэж байв би чамаас халдаад хэсэг дааш би чамайг бодох юусэн сав.